Тантай өнөөдөр хан уулзчаагаадаа бас их баяртай байна. Монгол улс бол нэгдсэн үндэстний байгууллагад илсээд одоо дэлхийн даяар бас энэ тусгаар улс гэдгээ бас батлаад тэгээд нэгдсэн үндэстний байгууллагатай хамтарч ажиллаж эхэлсний одоо 60 жилийн энэ 10 сарын 27-ны өдөр одоо болж тохиож байгаа. Тэгэхээр нэгдсэн үндэстний байгууллагад эсэж байх үедээ бол Монгол улс ердөө одоо 19 хүн улстай дипломат харилцаатай байсан бол за өнөөдөр дэлхийн одоо 192 улс орнтой тэ дипломат харилцаа тогтоосон ийм олон улсын хамтын одоо нийгэмлэгийн бүрэн эрхт гишүүн одоо болж чаджээ. Өнгөрсөн 60 жилийн хугацаанд бол нэгдсэн үндэстний байгууллага болон одоо энэ системийн байгууллагуудаас одоо Монгол улсад бол мэрэгжлийн одоо арга зүй, за санхүү, техник технологи одоо асар их тусалцаа үзүүлж ирсэнд одоо улсын хурлын гишүүний хуваар, за мөн одоо Монгол улсын иргэний хуваар бас маш их одоо баяртай байдаг. За манай улс нэгдсэн үндэстний байгууллагын одоо бас энхийг сахиулах одоо ажиллагаанд нийтдээ одоо 10 мянга гаруй одоо цэргийн албан хаагчийг илгээж тэ бас одоо хүлээсэн үүргээ нэр төртөө бас биелүүлж бас ирж байгаа. А удахгүй улсын хурлын намрын чуулга одоо эхэлж байгаа. Тэгэхээр энэ чуулганаар одоо манай орны одоо худалдааны салбар одоо хэр одоо хууль эрхийн орчин бол бүрдээгүй явж ирсэн одоо 20 30 жилийн хугацаанд. Тэгээд энэ худалдааны хуулийн төсөл боловсруулах одоо ажлын хэсгийг бол миний бие одоо ахалж байгаа. Тэгээд энэ талаар бол та бүгдтэй бас одоо илэн талаагүй санал бодлоо солилцоод бас ярилцъя гэсэн одоо ийм одоо уулзалт байгаамаа. Би тантай бол бүрэн санал нэгдэж байна. Монголын эдийн засагт бол худалдааг одоо төгөлдөржүүлэх бол маш чухал. Тэгэхээр худалдаа одоо дэлхийн худалдааг дэлхийн түвшинд авч ирж одоо боломжууд байгаа тэр боломжуудыг одоо ашиглах хэрэгтэй байна Монгол улс. Тэгэхээр одоо олон түншүүдтэйгээ одоо худалдаа өргөнүүлэх боломжууд байгаа гэж би харж байгаа. Тэгэхээр одоо зөвхөн байгалийн баялагийг экспортлоод зогсохгүй одоо бас малын гаралтай сүү, тарг, бяслаг гэдэг одоо монголоор хэлээд мах зэрэг олон малын гаралтай түүхий эдийг бол ялангуяа махыг бараг 80-90% нь бол түүхийгээр боловсруулагдаагүйгээр хятад руу гараад байгаа. Тэгэхээр энэ дээр бол нэмэн өртөг ерөөсө нэмж бид нар сайн чадахгүй байна. Тэгэхээр Монгол улс бол олон сайхан боломжийг бол дайчилж ашиглаж чадахгүй байна. Тэгэхээр энэ дээр бол Монгол улс бас олон улсын ранкингээр болохоор дундаж орлоготой улс орнууд руу шилжсэн байж байгаа. Тэгэхээр энэ дээр бол мэдээж дотооддоо энэ үйлчилгээнийхээ салбарыг хөгжүүлж, боловсруулалтынхаа салбарыг хөгжүүлж, аль болохоор одоо нэмэн өртгийг дотооддоо бий болгоод нэмэгдсэн өртөг бүхий бүтээгдэхүүнийг экспортод гаргах нь бол их чухал байна.